За намайг болортой гэдэг. Намайг болормаа гэдэг. Би 18 настай. Намайг хулан гэдэг. За намайг эрдэнчимэг гэдэг. Намайг марлхо гэдэг. 19 настай. Намайг гэрэлмаа гэдэг. 6 хүүхдээ ээж. 23 настай. Намайг төр бадархын хичин гэдэг. 30 настай. За намайг жаргалсайхан хүүхдээ номондор гэдэг. Намайг алтан цул гэдэг. 4 хүүхдээ ээж ээна. 34 настай. 2 хүүхдээ ээж. За одоо 24 настай. Би 50 настай, 2 хүүхдтэй, 2 хүүхдтэй ээжээ. За намайг их болор гэдэг. Би нэг охинтай, ээж хүн. 20 настай. Тэгээ Монголын нэг сайхан гэр бүлийн төлөөлөл байна. Хуулиар төвшөөрсөн аллаг хүн амын хэрэг. Малаар бол одоо нядлага гэх юм ашиг тий. Хүүхдтэй хавал. Үр хөндлөлт гэдэг нь болохоор мэдээж сөрөг зүйл а гэхдээ яг тэр нэг хувь хүн дээр эмгтэн хүн дээр яг ингээд асуудал болоод ирэхээр тэр бас нэг яг тодорхой хэмжээний голдон цензуур тавих зүйл гэж боддог. Үр хүүхдээсээ татгалсан гэдэг бол энэ өөрөөсөө өөрийнхөө үзэл бодлоос хувь тавилангаасаа чи өөрөөсөө татгалзаж юм л гэсэн. Хитэн 7 нартай хат нэг гэдэг л өөдөө ингэж нөгөө толгой мөчөөр нь ингэж салгаад авдаг гэж сонсч байсан. Яг тийм нөгөө видеог нь үзчихсэн. Тэр нь айгүй амар юм л ингэж гарыг нь хөлийг нь ингэж толгойг нь хүртэл ингэж салгаад авч байсан. Ямар ч лсэн хамгийн түрүүнд ам санаанд орж ийн. Тэг шийдвэр дараагийн хохирох нөгөө хор хохирлоо бодохгүйгээр хийсэн үйлдэл гэж боддог. Үр хөндлөлт гэд үр хөндлөлт хийлэгдэж байгаа эмхтэй хүн бол хатуугаар хэлэхэд эн чинь үндсэндээ хүнийг алчлах байхгүй юу? Хүн болж төрөх төр процесс л таслан зогсоож байгаа л үйл явдал юм да. Жохон бахт нь би юм ууцсан штэ гэж өөрийгөө тайвшруулах энэ бол ямар ч ялгаагүй хөвлөд ирсэн тэр амьдралыг тэгэл тэр чигээр нь л байхгүй харлуулж нэг хүнийг буцааж оршуулж байгаа л гэсэн. Зүгээр л төсөөлөхөд яг нэг адгуул шиг санагддаг байхгүй юу? Тэгэл хамаг сөрөг юм л толгонд орж ирж байна. Хүний алтай ам тасалж байгаа. Адгууснаас толгонд ор. Тим үлдэл штт. Миний амьдралд үр хөндлөлт гэдэг зүйл огт байгаагүй учраас би одоо ярихад өөрөө ингээд биеэр үзээг юм хөртлөө ярихад ч хэцүү байна. Өөрийнхөө амьдрал тэгээд дээрэс нь өөрийнхөө хувь заяаг тэр чигт нь эргүүлж ийн л гэсэн үг миний бодлоор. Хүний амийг тэгж бүрлэгснээ оронд төрүүлээд түүнийг хүнд өршлүүлсэн хамаагүй дээр гэж боддог. Бидний үр удам их дэлхийдээ ч ирж амжилгүйгээр устж өвөрсээр нүдэнд харагдахгүй нүгэл үлдэж байгаагаа бид хэзээ ухаарах вэ? Бид бүгдээрээ л өрхөд бол тохирох цаг хугацаанд ээж болно, хизээ нэгэн цагт ээж болно. Тийм учраас тэр ээж болох цаг хугацаагаа хизээж хойшлуулах хэрэггүй. Эмэгтэй хүн болж төрсний хамгийн чухал зүйл нь бол ээж болох. Ээж хүн байна гэдэг бол үгээр илэрхийлжгүй хамгийн том аз жаргал. Энэ яагаад тахиж ирэмсэлгүй байна вэ гэхээр анхныхаа хүүхдийг авахулсантай холбоотой гэж юмч хэлсэн байдаг. Одоо залуу насандаа хийсэн тэр том алдаагаараа тий тэр охид бүсгүйчүүд маань одоо ээж байх, эмэгтэй хүн байх, ээж болох тэр сайхан гайхамшигт мэдрэмжийг авч чадахгүй хохирж байгаа. Битти оборт хэлгээч. Уул нь хүүхдэл бол их аз жаргалтай шээ. Тэр хүүхдийг гаргуул гарсан хойноо хүүхд ямар хөөрхөн гэж бодож байна. Зарим хүмүүс ярьдаг шттээ. Би энэ хүүхдэд ингээл авахыг гэж чадчихж исэн шттээ. Гэтэл зүгээр гитсэнд бүрэлдсэн тэр үед хүн хүнийг хүүхд гэж харахгүй байхгүй. Магадгүй би өнөөдөр ээж хүний жаргалыг мэдрээгүйсэн бол надгүй ээж хүн болоог байсан бол энэ хорвогийн тоосыг хөдөлгөө яа юу хийж явахаа би одоо юу хийж явах байсан бол гэдэг би сайн мэдэхгүй. Гэр миний үеийнхэн донд аюу олон жирэмсэлсэн хүмүүс аюу хэдэг миний үеийнхэн донд ингээд найз хүмүүс мань хүртэл хүүхдтэй хүмүүс байдаг. Нөгөө 10 жилийн төгсөөс өмнө хүүхдтэй болдог ч юм уу тиймэрхүү үе байдаг. Сургуулаа завсардаг. Аливаа юмр нуугдмал хаагдмал байдалд ороод ирэхээр л угаасаа асуудал хүндэрч эхэлдэг. Ээж аав нь хүүхдүүдтэй ярилцдаг уу? Одоо энэ бэлгийн боловсролын талаар ярилцгаас ичдэг. Ямар ч мэдээлэлгүй болохоор аюу хурдан жирэмсэн болох магадлалтай байдаг.
эмэгтэйчүүдийн тогтмол эмчтэй байх хэрэгтэй байна. Дэлхийн боловсролын талаар мэдлэгтэй ах хэрэгтэй байна. Өөрийгөө хайрладаг ах хэрэгтэй байна. Ээжтэйгээ нин угуу ярьдаг ах хэрэгтэй байна. Альсвал илүү дотны насанд хүрсэн хүнээсээ заавар зөвлөгөө авдаг ах хэрэгтэй байна. Тэгжэл санагдсан. Аа болохыг хүлээн зөвшөөрөөгүй хүмүүс бас сүүлийн үед маш их нөлөөлж байна. Ганц эмэгтэй хүнд одоо энэ үүргийг одоо нялцаах биш. Энэ одоо үйлдэлийнхаа өмнө өөрсдийнхөө үйлдэлийг маш сайн бодох хэрэгтэй. Гэхдээ энэ үзэгдлийг одоо эмчнэр ч юм уу, охид бүсгүүд ч юм уу байнгын зүгээр л нэг аа за яадгийн очичий тэгдэг ч юм уу гэж тгийч хүлээж авах басгүй гэж хөвдөй бодож байна. Яг үр хөндлөлтийн үр дүнд эмэгтэй хүн өөрөө бие мах бодороо сэтгэл зүйгээрээ санхүүгээрээ ганцаархнаа л нүр тулаал үрэн таран хийгээл өөрөө л эмтэрч шархалж хоосорч үлдтийм бэлээ. Тийм учраас өөртөө хайртай байгаарэ, үр хөндлөлтийн эсрэг тэмцээрээ, хариуцлагатай байгаа сайл гэж хүсэж байна.